За, манай аудитын газар энийг зүгээр анхаарчвал энэ нэг ийм дунд шатны удирдлагууд дээр хийдлүүд яваад билээ. Аймгийн төлөөлөгч нар орон нутгийнхаа төсвийг баталдаг. За, тэгэнгүүтээ тэр баталсан төсвөөсөө өөрсдийнхөө компаниар орж тендер авдаг. Бүр яг энэ аймгийн төлөөлөгчийн нэр дээр байгаа компани баг. Тэр компаниараа өөрийнхөө баталсан төсвийг өөрөө орж тендерээ гүйцэтгэдэг. Тэгээ энэ ер нь аудитын хуулинд байдаг юм уу, байдгүй юм уу? За, ер нь энэ бол нэлээн том ашиг сонирхлын зөрчил яваад байгаа. Тэр энэ дээр одоо би нөгөө дүгнэлтээ танилцж амжаагүй байгаа учраас энэ дээр гарсан дүгнэлт мөгнэлт байгаа юу үгүй юу? Асуултын хугацаа өнгөрчихсөн. Гэхдээ манайхан ер нь бол дунд шатанд ийм маш их завхралууд явж байгаа. Тэгээ энэний тод жишээнүүд бол байгаа. Бүр жишээгээр байгаа. Тэгээ энэ дээр манай аудитынхан анхаарч байгаарай л гэж хэлэх гэсэн..